Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эхийн үүсгэл санаачлагтайгаар 1999 оноос эхэлж 2000 онд байгуулагдсан Монгол улстай анхны ийм үндэсний хэмжээний эцэг эхийн байгууллага байгаа. Маш олон хүүхдүүд манай дээр бүтүүлсэн байгаа. Тэгээ бүтүүлсэн байгаа ч гэсэн нөгөө хүчин чадлаасаа болоод хүүхэд нэг болгоны авч чадахгүй одоо яг л ийм байдалтай байна. Бидний хүүхдүүд эрхээ эвлүүлэхийн төлөө ийм нэгдэл байгаамаа. Төрд тодорхой яг энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг маань гэрээсэн цэцэрлэг сургуульд одоо хүргэх сургууль цэцэрлэгт амжилттай сургах энэ бүтэц тогтолцоо маань бас бүрэн бий болж чадаагүй байж байгаа учраас аргагүй ихэнд бас энэ хүүхд хөгжлийн төвийг ингэж байгуулж өөрсдөө бас ингэж санаачилж явж байгаамаа. 3 жилийн өмнө би одоо хүүгээ ахтай хамт тусланд явуулсан байхгүй. Тэгсэн чинь манай хүүхдийг 2 цагийн дараа танаа хүүхд манай тусланд явж болохгүй нэ гэж буцаагаад явуулсан. Ямар ч юмны нэгдэл дээрээсээ шууд гартгүй. Нэгдэл бол доороос тэрийг хэн ажилуулах вэхээр өөрсдөө иргэд өөрсдөө байхгүй. Энд байгаа ээжүүдийн ажлын байртай болгоод цалинжуулаад дээрэс нь нийгмийн даатгалаа төлөөд явж байгаа. Нийтдээ 21 хүн бид нар ажлын байраар хангаад байж байгаа. Тэрний нэг нь ингээд бор хаалцсан туулаа боё 108 утасны бэлэглийг бид нар хийсэн байгаа. Юун дээр нэгдэх вэ гэхээр үнэт зүйл дээр нэгдэх ёстой. Тэгэхээс санхүүжилтийн төлөөх нэгдэл хизээч байж болохгүй. Хуулинд манай хүүхдүүдийн туслан амрах эрхийг нээгдэгдсэн байгаа байхгүй юу? Хөгжлийн бэрхшээлтэй туслан амарсан тохиолдолд 50%-ийг нь улс зам даана гэх. Гэтэл тэр нөгөө хуулийн хэрэгжилт байхгүй. Ингэж явж байгаа бид нар өнгөрсөн жил 17 он зохион байгуулалт өөрсдөө зохион байгуулалт чадаагүй зүйлийг яг гэр бүлийн залууч төрлийн газар дээр очиод уулзаад бид нар ийм зохион байгуулмаар байна. Гэт өнгөрсөн жил Зэвсэг аймаг 9 дүүргээс 150 хүүхэд асран хамгаалагчийн хамт ингээд хүүхдийн цэцэрлэгт Монгол улс анх удаа амраас. Одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй 11 мянган хүүхэд байлаа гэхэд 11-үлэл нийгэмдээ ордог, нийгэмдээ хөгждөг гэдэг тэр өөрчлөлтийн төлөөх шүү гэж анханасаа нэгдэж чадвал тэр болж байна. Мэдээж одоо гол эрхэм зорилго үн тэг шамар гэдэг гэсэн тэрний доор байхад болж байна. Мэдээж тэр дор л нэгдэж шүү дээ. Болно. Төрийн бусуудын нэгдлийг тодорхой жишээ нь яг таны хэлдгээр тодорхой асуудлаар тэгш хамруулахын асуудлаарх нэгдэл. Хөдөлмөрийн төлөөх нэгдэл. Тэр эцэг эхийн нийгмийн хамгааллын асуудлын талаарх нэгдэлч гэдэг юм уу? Асуудлаар нь тийм нэгдсэн форум болгож болно. Ингээ хүүхдүүд маань харилцан адилгүй насны маш олон ингээд эцэгчүүд байдаг. Тэгээ бид нар ингээд хүүхдээ хараад тодорхой хэмжээгээр ажил хийх боломжгүйгээр ингээд гэртээ суух хэрэг гардаг. Тэгэхээр дөнгөж залуу ээж нарч байна. Хүүхдээ одоо 20 гаруй жил асарсан ээж нарч байна. Тэгээ бидний хувьд болохоор ямар асуудал хөндөх гэдэг юм гэхээр бид нар ингээд хэдийгээр хүүхдийнхаа сайн сайхны төлөө те ингээд маш их мэрэлттэй явж байгаа ч гэсэн бас биднэрт эдийн засгийн баталгаа, нийгмийн баталгаа хэрэгтэй болдго юм аа. Тэгэхээр энэ нийгмийн баталгаа маань юу гэхээр одоо нийгмийн даатгал юм аа гэж үзээд тэгээ бид нар нийгмийн даатгалын багц хуулинд ийм хүүхдээ асраад ингээ гэртээ байж байгаа одоо өөрөөр хэлбэл байнгын асраатай хүүхдүүдтэй эцэг эхчүүдийн нийгмийн даатгалыг төрөөс төлдөг тийм заалт оруулж нийгмийн багц хуулиндаа өөрчлөлт оруулж өгөөч гэдэг ингээд 248 хүний гар үсгтэй энэ маань бас зөвхөн Улаанбаатар хотын биш хөдөө орон нутгаас бас эцэг эхчүүд бас хамрагдсан байгаа энэ аянд маань тэгээ энэ гарын үсгээ тэгээ бас энэ албан бичгтэйгээ их хурлын дарагтаа ингээд юугаа